байсан. Энгийн байхна дотор watcher гүймэд санагдан. Эндээс хуртал мотор хийн тутуртан гүймээр санагдан. Гэвч тэмгийн хаян тулсан өндөр түймэр замыг маань. Хаан очих ёстой газраас тус гарлагдан ханы наан. Цаан эндээ үлдвэл бүх зүйлэнгийн энгийн бүхний дундан шингэн. Орико нэг мөр мартаад болч өврэн дундаж нэгэн. Байч одохгүй нь би хавчиг бүх чүм жижиг засар зэнд. Им учраас эндээс явхаар галтун дуур би алхаж байна. Ханы нүгөө тавтан гарах замдаа би ятан. Хүлөө би зөө жатан нэг биш удаа би шантан. Золиос цөм дөө гартан тэр зүгөө явж байгаа болохороо би эрт гэж ботсон жоох болохгүй гэсэн цөөн хэдэн батлуудыг толгодог хийн. Эсрэг талтан байгаа зүйлүүд галхны цаанаас бүтэгхэн. Сайн харагдахгүй байгаа ч гэсэн мон гойлгон би үтэйхэн. Хамаагүй очих газрын зам нь хичтэй хоч гэсэн. Ядан ч ганц өдрөх үсэн газраа очиж үцхийн тулт исэн. Надад хоёр сонголт байсан. Би нэг нь нэг мөр сонгож нөгөөдх нь орхисон. Зарим хүмүүс надаас яагаад хоёуланг нь хослуулж болоогүй юм бэ гэж асуудаг. Харин би тэдэнд би хоёрын хооронд юм дургүй гэж хэлдэг. Тотом гисэн сонголтонто эргэлзэх нэгсэж ихсэн чийцэн болохоор онто. Зүйлийн тухай бодхоо кичээ чүтэ цугаа дэшсэн. Агсан шатны то болохны хүлдэхүүгээр цээжлэн. Өдөр хоног намай гогтон хүлдэхүүгээр ээжлэн. Тим болохоор би цагдиос болтон үнтэй зүйлээ гэж байна. Ха нэгтэй хүрхийн тулд би олон үнтэй юмаа гэж. Хүссэн газраа оцсон ч гэсэн шийдсэн бод болохоор жод нэмэр байхгүй нэг төвлөрсөн болов лайрсан бух шиг сатьяд хүн чи хэрвээ үүнийг сонсож байгаа бол би нэгэнтэй замын ха талаас илүүхэн гаталчихсан байхгүй дэ өөрийн бодол өөртөө ганцан зүв биш гэдэг батлагдах бүртэл өөртөө тавьсан олон хэцүү давбаа гатлах байх азаа үзэх цагдаад байхгүй бүтэх ёстой цаавлын зүйл энэ түймрийн ардан гартан байсан дээр тэнд очихаа байсан гээд бууж өгөх гэж бүчи оронд арга шагаа сухийн оронд чиний хамгийн сүүчийн боломж өмшиг тэр газар цаавал хүр эргэлзэх нь аргагүй чиний онгойлгсан хаалаг бүр зүг байгаагүй урт нь гэхдээ нээж үцхээс нааш мэдэхгүй энэ бол миний өдөр болхон өөртөө шивнэж хилдэг зүйл дуртай зүйлийхээ төлөө би хэцүү амлалтыг хийсэн олон амлалтууд ундаас ганц энэ хүү амлалт минь билэн үдсэн энэ замын хан эцэг ярж байна нүр түнгэн мэдхийг энэ бол хамгийн том шийдвэр бүх шийдвэр брутийн минь нийлбэр энгийн зүйл хийх цаг зөндөө хинч биш байх бас цаг над зөндөө харин тойлсон доторх зураг гутгуу алтан топ топ дүнгөө топ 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 дүнгөө топ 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 дүнгөө топ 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 дүнгөө алтан тэр топ топ дүнгөө азаа үзэх цаг над байхгүй бүтэх ёстой цаавлын зүйл энэ төмрийн ардан гартал алхах ёстой яг